байцгаана уу? За өнөөдөр ийм сургалт болж байгаад бол би үнэхээр их талархаж байна. Тэгээд Цэнгэл болон бусад хотын номын сангийн болон иргэний зохион байгуулж байгаа өнөөдөр цаг үеэ болсон маш их ач холбогдолтой асуудал шүү. За айдас номын сангаас байна. Мобис өөр үндэсний номын сан өөр сойс 116 за маш чухал газруудаас ирсэн байна. За Марракешийн гэрээний талаар бол манай зохиогч эрхийн одоо мэргэжилтэн мягмар дорж өөрөө ярина. Зохиогч эрхийн байгууллага олон жил ажиллаж байгаа. За тэгэхээр би энийг орхиод зөвхөн ерөөсөө энэ үйл ажиллагаанд зөвхөн хараагүй хүмүүст биш, ерөөсөө нас ахаад ирэхээр одоо харааны бэрхшээлтэй болж хэлбэртэй одоо харааны түвшин муудна, ойрын хараагүй болно. Дээрэс нь та нарын сайн ашиглаж байгаа програм бол ерөөсөө хийх сургад бас хэрэгтэй байгааг анзаарсан баг тийм ээ. Тэгэхээр энэ утгаараа бол бүхний хэрэг болж байгаа юм. Зөвхөн хараагүй хүмүүс зориулсан асуудал бол бас юм биш юм аа. Нөгөө талаасаа бид нар бол хүн болгон унших хэрэгтэй гэдэг зарчмыг бол барьж ажилладаг. Өнөөдөр би ч юм уу, миний хүүхэд ч юм уу, бусад хин нэгэн хараагүйгээсээ болоод унших ирэхгүй байна гэдэг бол одоо маш их харамсалтай асуудал гээд дэлхийд даяараа бол энэ асуудал дээр бол нэгддэг. Тэгэхээр энэний нэг хэсэг ч гэсэн болж байгаадаа бол би энэ дээр маш баяртайгаар бол хамтарч ажилладаг юм аа энэ байгууллагатай. Тэгэхээр та бүхний сургалт бол их үнэтэй цагчин энд зориулагдаж байгаа. Нэг талаасаа нөгөө талаасаа гэвэл та бусад хүмүүст одоо ялангуяа номын сан бол энэ хараагүй хүмүүсийн үйлчлэгийг бий болгохгүйгээр бол номын сан гэж хэлээд одоо орчин үед бол их хүнд болж байгаа. Тийм учраас бол та нар ч гэсэн хамгийн анхны технологийн маш чухал сургалтанд бол хамрагдаж байгаа учраас энийгээ бол ойлгож энэ хэдэн өдрийн хугацаанд энэ маш идэвхтэй оролцоорой гэж би хүсэх байна. За нөгөө талаасаа гэвэл ихтэй сургууль бол бас хараагүй болон сул хараатай иргэд суралцах боломжийг бол та нар өнөөдөр бас нээлт гэж байгаа. Энэ нь бол бас маш чухал асуудал шүү. За 116 дугаар сургуулийн хувьд бол ихэнх сурагчид бол Braille гэдэг айгүй үнэтэй ийм технологиор бол хийгддэг нэг талаасаа хүртээмж нь муу байдаг. Дээрээс нь технологитой харьцах боломж бол их хомс байдаг. Би 116 бол мэднэ. Хуучин сурагчид ихтэй. Тэгэхээр энэ болгон дээр бол 116 дугаар сургууль дээр бол маш сайхан боломж гарч ирж байгаа. Хүүхдүүд маань дуртайгаар тэнд суралцах ийм эрх нэгж байгаа гэдэгт бол би итгэж байгаа. Тийм учраас та бүхний сургалт амжилт хүсье. За баярлалаа. Цэнгэл маань ярилцлага завгүй ашиг байна. Тэгэхээр дараа нь бол би микрофоноо мемор дорж мэргэжилтэн шилжүүлэх хэрэгтэй байсан. Тэгэхээр би Марракешийн гэрээ гэж юу юм? Тэгээ энэ номыг хийхэд чинь одоо зохиогч эрхийн маш том асуудал хөндөгдөх болж байгаа. Тийм болохоор энийг Монгол яаж зохицуулж болох уу? Зохицуулсаар ирсэн гэдэг талаар зохиогч эрхийн мэргэжилтэн мемор дорж би энэ талаар одоо өөрийнхөө илтгэлийг тавина гэж хүсэж байна тий.
сайн мэдж байгаа нь. За намайг бас энэ зохиогч эрхийн салбар тэгээ Марракеш гэрээтэй холбоотойгоор энэ асуудлаар бас та бүхэн мэдээлэл өгөөч гэж өрсөн явдал баярлж байна. За тэгэхээр би одоо яг ямар сэдвээр ярих вэ гэхээр зэрэг зохиогч эрхийн хамгаалалт энэ манай улсад ямар хөө байгаа эрх зүйн орчин нь олон улсын гэрээ хэлцээр нэгдэн орсон олон улсын гэрээ хэлцээртэйгээ холбоотойгоор ямар хөө зохицуулт байгаа. За энэ зохиогч эрхээс чөлөөлдөг, хязгаарладаг энэ зохицуулт байдаг. Яг энэ хязгаарлалт чөлөөлөлт нь илүү одоо намын санд илүү хамааралтай учраас энэ тал руу илүү бас та бүхэнд товчхон мэдээлэл өгье гэж бодсон. За дараагийнх нь бол яг Марракешийн гэрээтэй холбоотойгоор ямар зүйл илүү анхаарах ёстой гэдэг энэ чиглэл рүү ингээд тавьж ярих гэж бодсон юм аа. За яг олон улсын гэрээний хувьд бол манай Монгол улс зохиогч эрхийн эдгээр гэрээ хэлцээр нэгдээд орчихсон. Хамгийн гол одоо суур олон улсын зохиогч эрхийн үндсэн хууль гэж нэрлэгддэг утцгал урлагийн бүтээлийг хамгаалах тухай Берний конвенц гэж байдаг. За энэ Берний конвенцээр Монгол улс 1998 онд нэгдээд орсон байна. Тэгэхээр 1998 онд нэгдээд орсон учраас энэ зохиогч эрхийн тухай хууль тогтоомжуулаад зохиогч эрхийг хангахтай холбоотой гол үүргийг бол төрийн байгууллагаас гүйцэтгэж ингэж биелүүлэх үүрэгтэй. Тэгээд тэдгээрээс гадна бусад одоо иргэд төрийн бус байгууллагууд төрийн бичлэгчид бүгд энэ зохиогч эрхийг хангах, хамгаалах, хэрэгжүүлэх юм үүрэгтэй гэсэн. За дараагийн гол гэрээ хэлцээр бол бид 1997 онд дэлхийн худалдааны байгууллагын гишүүн орнолсон. За дэлхийн худалдааны байгууллагын гишүүн орн болсноор бид яг улс орнууд худалдаа хийхдээ зохиогч эрх болоод оюун нэмжийн асуудлыг юунд нь илүү анхаарах ёстой вэ гэдэг энэ асуудлыг зохицуулсан TRIPS-ийн хэлцээрийг дааж мөрдөх ийм үүрэгтэй болсон байна. За дараагийн гол хоёр зохиогч эрхийн салбарын хэлцээр бол WCT буюу зохиогч эрхийн гэрээ, оюун нэмжийн байгууллагын зохиогч эрхийн гэрээгээд за дараагийнх нь бол тоглолт бичлэгийн тухай зохиогч эрхийн гэрээгээд энэ хоёр гэрээ бол 1996 онд байгуулагдсан гэрээ. Энэ хоёр гэрээ нь яг интернетийн орчинд зохиогч эрхийг хэрхэн яаж хамгаалах вэ гэдэг энэ асуудлыг зохицуулсан энэ хоёр гол гэрээ байна. Тэгэхээр Монгол улс бол олон улсын хувьд зохиогч эрхийн чиглэлийн ийм гол гэрээнүүдэд нэгж орсон байна. За WCT, WPPT гэдэг энэ сүүлийн хэлсэн хоёр гэрээ маань 2002 онд Монгол улс нэгдээд орсон байна. За тэгэхээр зохиогч эрхийн хамгаалтын тухай бол яагаад одоо бид нар энийг хамгаалах ёстой вэ гэхээр хүний эрхийн түгээмэл тунхаглалд заасан байдаг. Оюун нэмжийн эрх бол ерөөсөө хүний байгалаас заяасан үндсэн эрх юм аа. Тэгэхээр байгалаас заяасан үндсэн эрх юм бол Монгол улс энийг хүний эрхийг хамгаалахын тулд үндсэн хуулинд тодорхойлж өгсөн байна. Тэгэхээр 1992 онд баталсан Монгол улсын үндсэн хуулийн 7 дугаар зүйлд бол иргэний туйлсан оюуны үнд зүйл зохиогч эрх нь өмч Монгол улсын үндэсний баялаг мөн гэж заасан. Тэгэхээр 1992 оноос өмнө зохиогч эрх яг хувийн өмч гэдэг утгаараа манай Монгол улсад байгаагүй тийм ээ та бүхэн мэдж байгаа. Тэгэхээр 92 оны энэ үндсэн хуулиас хойш бид яг энэ оюуны өмч хувийн өмч юм а гэдэг энэ ойлголтын дагуу хууль тогтоомжоо ингэж зохицуулж хамгаалж ингэж ирсэн байна. Тэгэхээр ер нь оюун нэмжийн эрхийг хамгаална гэдэг маань нэг талаасаа эрх эзэмшигч буюу зохиогч эрхийг хамгаалах энэ шаардлага, нөгөө талаасаа олон нийтийн эрх ашиг гэсэн ийм хоёр ашиг сонирхлыг төрийн зүгээс тэнцвэржүүлэх ийм шаардлагатай байдаг. Олон нийтийн эрх ашигыг тэнцвэржүүлэх ингэж хамгаална гэдэг маань нэг одоо яг өнөөдөр бид нар ярьж байгаа энэ сэдэв мөн. Өөрөөр хэлбэл хөгжлийн бэрхшээлтэй, харааны бэрхшээлтэй бусад хөгжлийн бэрхшээлтэй иргэд сурч боловсрох хэрэгтэй. Нийгэм соёлын үйл ажиллагаанд идэвхтэй оролцох ёстой, мэдээлэл олж авах хэрэгтэй гэдэг. Энэ эрхүүдийг хангахын тулд хязгаарлалтай чөлөөлөлт гэдэг энэ зохицуулалтаараа хууль тогтоомжийнхаа хүрээд зөв болгож зохицуулж ирэх ёстой гэдэг. Тэгэхээр оюун нэмжийн эрхийн хамгаалалтын ийм хоёр давуу ашиг сонирхлыг илүү хамгаалдаг гэдэг утгаараа энэ зүйл зохицуулагдах ёстой. За дараагийн миний нэг ярих сэдв бол одоо тэр сая үндсэн хуулийн маань 16 дугаар зүйлд соёл урлагшин ухааны үйл ажиллагаа явуулах, бүтээл тойргох, үр шигийн шимийг нь хүртэх хэрэгтэй гэдэг. За энэ зохицуулалтын хувьд заавал одоо нөгөө зохиогчийн эрхийг хангахаас гадна нөгөө бүтээсэн бүтээлээсээ нөгөө хүмүүс чинь яах ёстой вэ? Үр шимийг нь хүртэх ёстой.
Тэгэхээр үр шимийг нь бүртгэх энэ агуулгаараа зохиогч эрхийг ямар байдлаар зүй зохистой зохих төвшөнд нь ашиглах боломжтой юм бэ гэдгийг л тусгаалan бие даасан хуулиар зохицуулах ёстой гэж. Тэгэхээр 1993 онд зохиогч эрхийн бие даасан хууль батлагдсан Монгол Улсын хувьд. Тэгэхээр энэ нь өөрөө яг тэр үндсэн хуулийн үндсэн зарчимдаа нийцүүлж ингэж бие даасан хууль баталсан байгаа. За энэ хуульда 1994 онд болоод 1999 онд өөрчлөлт оруулсан. 2006 онд одоо зохиогч эрх болон түүнд хамаарах эрхийн тухай хууль гэж бие даасан хууль батлаад за энэ маань одоо хурцтай хүчин төгөлдөр мөрдөгдөж байгаа. Тэгэхээр одоо бид 2018 онд энэ хууль тогтоомжийг уусруулах үндсэн чиглэлд зохиогч эрх болон түүнд хамаарах эрхийн тухай хуулийг шинжилэн найруулж ингэж батлах ёстой гэдэг энэ чиглэлийн дагуу одоо шинжилсэн найруулга гэж хийгдэж явж байгаа. За тэгэхээр зохиогч эрх маань өөр онцгой эрх гэж нэг ярьдаг тийм ээ. Онцгой эрх гэдэг нь ямар утгаараа гэхээр тухайн зохиогчийн зөвшөөрлөөр зөвхөн ашиглах ёстой. Онцгой эрх. Тэгэхээр энэ онцгой эрх маань эдийн ба эдийн бус баялагын хоёр эрхт ингээ хуваагдчихдаг. Эдийн гэдэг маань нөгөө зохиогчтой буюу эрх эзэмшигчтэй эдийн ашиг өгөх тэр илүү одоо тэрнтэй хамааралтай эрх юм. Эдийн баялагын буюу эд хөрөнгийн эрх гэсэн ийм ойлголтоор явдаг. Тэгэхээр яг энэ онцгой эрхэд бол хуулбардаг, нийт тоглох, өргөнөх төрөлөө дамжуулах, дахин дамжуулах, түгээх, нийтийн хүртээл болгох, орчуулах, найруулах, өөрчлөх, үүсгэн бүтээл болгонд тойрох гэдэг энэ олон эрхүүдийг болоод төрний шинжтэй эрхт нь хамааруулж явдаг. Тэгэхээр эдийн бус баялагын эрх нь бол нөгөө зохиогчтой эдийн бус шинжтэй тийм ээ. Өөрөөр хэлбэл тухайн бүтээл тойруулсан бол тухайн зохиогч яах эрхтэй вэ? Өөрийнх нь нэрийг заавал дурдах ёстой. Тэр номоос ингээд ашиглаж байгаа бол зохиогч нь тэр юм а гэдэг нэрийг заавал дурдж байгаа ёстой. Тэр бүтээлийг ингээд ямар нэг байдлаар өөрчлөх, үүсгэн бүтээл болгох юм байвал үүсгэн бүтээл болгох одоо заавал бас зохиогчээс нь зөвшөөрөх. Бүтээл халдашгүй байх эрх гэж бас эдийн бус баялагын эрх байна. Зохиогч энэ нэр хэрэглэх гэдэг маань тухайн бүтээлдээ зохиогч өөрөө ямар нэр өгөх вэ гэдэг өөрийнх нь эрхийн асуудал. Би энэ номонд ямар нэр өгөх вэ гэдэг тийм үү? Бүтээлдээ ямар нэр өгөх вэ гэдэг. Энэ эдийн бус баялагын эрхүүдийг бол бас хуулиар зохицуулж өгсөн байдаг. За тэгэхээр би түрүү хэлсэн нөгөө албан нийтийн ашиг сонирхол, зохиогч ашиг сонирхол. Тэгэхээр энэ хоёр ашиг сонирхлыг тэнцвэртэй байлгахын тулд хууль тогтоомжоор хязгаарлалт чөлөөлөлтөд тогтоож өгдөг. Чөлөөлөлт гэдэг нь юу гэхээр ийм зүйлүүдэд бол зохиогч эрх үүсэхгүй гэж шууд хэлээд өгчдөг тийм ээ. Жишээ хууль тогтоомж, захиргааны байгууллагын шийдвэрч гэдэг юм уу, програм хангамжч гэдэг юм уу. За яг юу гэж хэлэх вэ гэдгийгээ бол яг нь хязгаарлалт чөлөөлөлтөөр ингэж ярьдаг. Хязгаарлалт гэдэг нь болохоор тодорхой тохиолдлууд гэж байгаа. Жишээ нь архив номын сангийн зориулалтаар ашиглавал энэ одоо хязгаарлалтын хүрийг хамааруулна гэсэн үг. Гэхдээ тэр нь ямар нөхцөлтэй байх юм бэ гэдгийг олон улсын гэрээ болоод үндэсний хууль тогтоомжоор тогтоож өгсөн байдаг. Тэгэхээр хязгаарлалт чөлөөлөлт нь өөрөө нөө зохиогч эрхийн хамгаалалт үндсэн элемент. За тэгээд энд олон улсын стандарт ерөөс бүх улс орнд дагаж хүрдэг ийм олон улсын стандарт байгаа. Ямар тохиолдолд энэ хязгаарлалт чөлөөлөлт нь хамааралтай байдаг. За тэгэхээр шинэ технологи одоо бид нэг ингээ яриад байгаа part гэдэг юм уу basic юу гэдэг эдгээр чинь өөрөө бас технологийн шин дэвшлүүд тийм ээ. Тэгэхээр энэ технологийн шин дэвшлүүд, энэ технологийн өөрчлөлт хөгжлийн үед бид нар энэ хязгаарлалт чөлөөлөлтийг ямар төвшөнд ашиглаж болох вэ гэдэг энэ асуудлыг бас олон улсын гэрээ болоод үндэсний хууль тогтоомжоор тогтоож өгсөн байна. Тэгэхээр энэ интернет одоо энэ технологийн хөгжил маань энэ зохиогч эрхийн салбарт маш олон тоглогчдыг бас бий болгож байна тийм ээ. Хязгааргүй болсон. Ер нь бол аяны хэмжээ хамгаалалт тухайн улсын нутаг дэвсгэрээр хязгаарлагддаг гэж олон улсын гэрээ хэлцээрээ хэлсэн байдаг. Тэгвэл одоо энэ интернетийн орчин гэдэг маань ерөөсөө хэлийн хязгаар байхгүй болчихсон тийм ээ. Тэгэхээр энэ хэлийн хязгааргүй болсон учраас энэ маш их олон тоглогч нэгдүгээр хоёрдугаар энэ зохиогч эрхийг маш их хялбар аргаар маш хурдан хугацаанд зөрчих энэ боломжийг бас энэ техник технологи нь илүү их олгоод байна. Тэгэхээр энэ нөгөө зохиогч эрхийг хамгаалах талаас энэ асуудлыг бол нөгөө аяны хэмжээ эрхийн хэрэгжилтийг хангах буюу зөрчсөн тохиолдолд нь хэн ямар арга хэмжээ авах вэ гэдэг энэ асуудлыг бас сормог өөрөөр болоод төлөвлөлтөнд байгуулсан телевизийн хэлцээрээр зааж өгсөн байна. Тэгэхээр эрхийн зөрчлийн ийм шинэ хандлагууд бий. За тэгэхээр хязгаарлалт гэдэг нь болохоор хуулиар тогтоосон тодорхой
тодорхой нөхцөл байна гэж би түрүүлсэн. Тэгэхээр жишээлбэл энэ сургалтын зорилго байх хэрэгтэй гэж тийм ээ. Сургалтын зорилго гэдэгт нь одоо та бүхний гол нөө ихтэй сургуулиуд байна. Ерөнхий боловсролын сургууль тийм ээ. Энэ сургалтын зорилго. За дараа нь бол архив номын сангийн зорилгоор ашиглах юм бол за мөн шүүх хуулийн байгууллагын хян шийдвэрлэх үйл ажиллагаа. Тэгээд хувийн ашиг олох зорилгоогоор зөвхөн хувьдаа ашиглах тийм ээ. Хувьдаа ашиглах юм бол энэ зохиогч ирэх зөрчил тооцохгүй гэж. За тэгэхээр чөлөөлөлт нь бол ерөөсөө хууль тогтоомж шууд тусгадагдсан ийм зайлуудыг хийлнэ. Эсвэл хууль тогтоомж юм уу, ихтгэл өгөх гэдэг юм уу, эсвэл сонирдуулсан шинжтэй авилаа мэдээлэл байх юм бол энэ зохиогч ирэх үүсэхгүй гэсэн үг. Зохиогч ирэх үүсэхгүй, зохиогч ирэх хамгаалахгүй гэдгийг энэ чөлөөлөлтөд тогтоож гисэн. За тэгэхээр нөгөө хоёр ашиг сонирхлыг тэмцэлтэй байлгах энэ шалгуурын хувьд бол Бэгний конвенц сэтгүүл зүйлд ингээд 3 шатлал шалгуур олон улсын стандарт гэдэг гэж бид түрүү хэлээд гисэн тийм ээ. Тэгэхээр энэ олон улсын стандартын маань олон улсын гэрээний хэлээд өгч гисэн. Бэгний конвенц сэтгүүл зүйлд зааж өгсөн. Тэгэхээр энэ гол шалгуур нь хуулиар зааж тусгаараа зохицуулж өгнө шүү, тогтоож өгнө шүү гэдгийг хэлээд байгаа. Хоёрдугаарт нь бүтээлийн хэвийн ашиглалтанд саад болохгүй байх хэрэгтэй. Өөрөөр хэлбэл нөгөө зохиогч буюу эрх эзэмшигч чинь өөрөө нөгөө бүтээлээ ингээд зах зээлээр заавал орлуулах ч гэдэг юм уу тийм ээ. Ингээд ийм чөлөөтэй ашиглалт нь ямар нэгэн саад болохоор байж болохгүй гэж. Дараагийнх нь асуудал нь зохиогчийн эрх хууль ёсны ашиг сонирхлыг хүндэхгүй байх хэрэгтэй гэж. Тэгэхээр нөгөө зохиогчийн эрх хууль ёсны ашиг сонирхлыг хүндэхгүй байна гэдэг нь юг хэлээд байна гэхлээр зэрэг тодорхой одоо чинь юу гэдгийг намын сандаа нөгөө том бүтээлээс чинь хуулбарлаад Канадад зөвлөж тавьдаг. Тэр Канадад зөвч хэлбэр нь өөр хэлбэр бүхэл бүтэн номын тэрчээр нь ч юм уу болохгүй гэсэн үг. Уг нь бол тэгэхээр тэрийг хийж байгаа утга агуулсан юм. За тэгээ Марракешийн гэрээнд бол та бүхэн бас нэлээд олон удаа сонссон баг тийм ээ. Тэгэхээр энэ маань өөр Монгол улс 2015 онд нэгдэж орсноор яг эхний 10 дахь орн болсон. Энэ Марракешийн гэрээ бол 20 орн нэгдэн орсноор 40 төгөлөг болох ийм зохицуулалттай байсан. Тэгэхээр 2013 оны 7 сарын 27-нд Марракеш хотод энэ гэрээг байгуулахад Монгол улс нэгдэж орно гэдгийг илэрхийлж гарын үсэг зурсан. Тэгсний дараа бол 15 онд яг хуулиа батлаад энэ Марракешийн гэрээнд нэгдээд орчихсон байна. Тэгэхээр энэ маань өөрөө яг нөө хэвлэл бүтээлийг яг одоо жирийн эрхэнтэй адилхан ашиглах боломжийг хязгаарлагдмал байгаа. Тэр хүмүүст л голон зориулсан гэрээ хэлцээ. За тэгээ Марракешийн гэрээг бол дэлхийн оюуны хэмжээний байгууллага санаачилж ингэж байгуулахдаа гол зорилгоо юу гэж хэлсэн бэ гэхээр ерөнхийдөө яг нэгдсэн хүний эрхийн төвөөрөмж тунгалж заасан хүний эрхийг хангахад чиглэсэн гол одоо гэрээ хамгийн гол тэгээд цорын ганц гэрээ гэж ингэж бас үзэж байгаа. Тэгэхээр гол нь бол яг энэ харааны бэрхшээлтэй болоод хүчийн бэрхшээлийнхаа улмаас хэвлэл бүтээлийг одоо зохицуулны дагуу ашиглаж чадахгүй байгаа. Энэ хүмүүс зориулсан ийм гэрээ хэлцээр байна. Тэгэхээр энэ ерөнхийдөө яг энэ бас зорилго нь бол дэлхийн хүн амын долларын нэр буюу 285 сая орчим ийм хүмүүст зориулсан ийм гэрээ. За тэгээд энэ хүмүүсийн маань 92 дөрвж хөгжиж байгаа орнууд тэр тусмаа Азийн орнуудад хамгийн их байдаг. Тийм учраас энэ илүү одоо хүний ёсыг хангах чиглэсэн ийм гэрээ. За яг энэ гэрээний үр шимийг хүртэгчдний хүмүүс хэн гэдэг ямар хүмүүс байх юм бэ гэж. Мэдээж энд хараагүй байна тийм. Тэгээд хоёрдугаарх нь хязгаарлалт нь хараатай боловч нөгөө яг бүтэн одоо ингээ харааны хувьд бол бүрэн хэвийн ийм чадваргүй ийм хүмүүс. Дараагийн 3 дахь гол хүмүүс нь болохоор хараагүй биш хараатай боловч хэвлэн бүтээлийг ингээ бариад уншаад ингэх чадахгүй байгаа ийм хүмүүст зориулсан ийм гэрээ байна. Тэгэхээр ийм 3 төрлийн хүмүүс энэ Марракешийн гэрээ маань илүү хамааралтай юм аа гэж. Тэгэхээр гол одоо үндсэн зарчим болохоор бид нар өнөөдөр зүгээр яриад байгаа тэр accessible format гэж яриад байгаа. Бүтээжтэй хэлбэр гэдгийг яг юу гэж ойлгох юм бэ гэдгийг энэ гэрээ зохицуулаад өгсөн гэж байна. Бүтээжтэй хэлбэр гэдэг. Одоо өмнө нь хэлсэн манай энэ багшийн хэлсэн хэлбэрүүд шүү дээ. Тэгэхээр энэ бүх хэлбэрүүдийг хүртээмжтэй хэлбэр гэдгийг тодорхойлж өгсөн байна. За дараагийнх нь бол сая түрүүний миний хэлсэн хязгаарлалт чөлөөлөлтийн асуудлыг үндэсний хууль тогтоомжоор заавал тодорхойлж өгнө шүү гэдгийг нэг хэлсэн. Тэгэхээр энэ гэрээний үндсэн зарчимтай бол манай одоо хүчин төгөлд үйлчлэж байгаа хууль бол зөрчилдөггүй байгаа.
яг энэ зарчим бол яг манай хууль одоогийн хуульд бол байгаа. Гэхдээ бид илүү тодорхой болох хэрэгтэй. За дараагийнх нь миний саяны хэлсэн тэр 3 шатлал шалгуурын асуудлыг Марракешийн гэрээнд бас яг олон улсын стандарт тогтоож өгөх ёстой гэдэг байгаа чинь Марракешийн гэрээнд бүх бас илүү тодорхой хэлээд өгчихсөн байж байгаа. За дараагийнх нь бид эрх бүхий этгээдийг тодорхойлох ёстой. Өөрөөр хэлбэл эрх бүхий этгээд төрийн байгууллага байх юм уу, номын сангийн консорциум байх юм уу гэдгийг хуулиараа гэдэг юм уу төрийн байгууллагын шийдвэрээр тогтоож өгөх ёстой. Хэн байх вэ? За энэ эрх бүхий этгээд яах ёстой юм бэ гэхээр зэрэг импорт хийх тэр эрх бүхий этгээд өөрөөр хэлбэл хилээр ямар номнуудыг ингэж энэ гэрээнд хамааруулж чөлөөтэй ашиглаж болох эсвэл нөгөө хүртээмжтэй хэлбэр шилжүүлэх болохгүй. Тэгэхээр энэ асуудлыг хийх эрх бүхий этгээд байх ёстой. Тэгэхээр энэ эрх бүхий этгээд хэн байх вэ гэдгийг хууль тогтоомжоор заах ёстой. За номын сангийн үйлчлэгээний хувьд бол та бүхэн маш олон үйлчлэг үзүүлж байгаа гэдэг чинь тийм ээ. Иргэдтэй үйлчлүүлэгч нартай үйлчлэхийн тулд номыг хуулбарлаж байгаа, гэрээр олгож байгаа, түрээсэлж байгаа тийм ээ. Тэгэхээр та бүхэндээ та нараас асуугаад зохиогч эрхийн зөвшөөрөл авдаг гэдэг юм уу? Эсвэл хин нэгэнтэй зохиогчтой гэрээ хийсэн тийм номын сангийн хүмүүс байна уу? За аль сургууль? Мөс. Манайх одоогийн байдлаар 23 номыг яг зохиогч болсон эрхийн аваад тодорхой гэрээ агуулаад тэгээд яг сургуулийнхаа дотоод сүлжээнд оюутнууд одоо хуулбарлахгүйгээр унших нөгөө цаасан хэлбэрээр хүрэлцэхгүй нэг шаардлагатай сургагчид байдаг шүү дээ. Тиймийг одоохондоо бол яг илүүж ашиглаж байгаа. Яг тодорхой үнээр нөгөө тэрийг худалдаж аваад. За сайн баярлалаа. Тэгэхээр 23 хүнтэй гэрээ хийсэн гэдэг чинь тэгэхээр энэ асуудлыг бусад орнууд дэлхийд дахна яаж зохицуулт юм бэ гэхээр зэрэг хамтын удирдлагын байгууллагаар дамжуулж хийдэг байхгүй. Өөрөөр хэлбэл нөгөө эрхийн төлөөлөлд бүтээл ашиглагчтай гэрээ байгуулаад тэр цуглуулсан мөнгөөр нөгөө зохиогчд нь өгдөг энэ тогтолцоог хэрэгжүүлдэг юм хамтын удирдлагын байгууллагууд энэ чиглэлээр хэрэгжүүлдэг юм байна. Тэгэхээр яг утга зохиолын бичвэн бүтээлийн хувьд хамтын удирдлагын байгууллагын маань үйл ажиллагааны жигдрээгүй байгаа учраас одоо жишээлбэл энэ 23 хүнтэй гэрээ хийсэн байна. Өөрөөр хэлбэл өмнө энэ хамтын удирдлагын байгууллага чинь нэг цэгийн үйлчлэг. Тэр хамтын удирдлагын байгууллагатай ганц гэрээ хийгээл бусад бүх зохиогчид төлөөлөөд ингээд гэрээ хийчих боломжтой байна. Хэрвээ ингээд үйл ажиллагааны жигдрэх юм бол та бүхэнд яг нэг бас илүү нэг хялбар болох ийм боломжтой байна. Тэгэхээр энэ зохиогч эрхийн бүтээлийн номын сандаа ашиглахдаа яг нь 3 шатлал шалгуурынхаа шаардлагыг л их сайн бодох хэрэгтэй. Нөгөө ашиг олох зорилготой юм уу энэ гэдэгтээ анхаарах хэрэгтэй. Нөгөө бүтээлийн яг гол хэсэг байна уу юу гэдгийг анхаарах хэрэгтэй. Тэгээд дараа нь нөгөө бүхэлдэн биш гэж би яриад байна тийм ээ. Тэгэхээр энэ нөхцлүүдийг л илүү сайн анхаарч номын сангийн үйлчлэгэндээ ингэж ашиглах ёстой гэж нэгж хэлсэн. За баярлалаа. За оюуны хэмжээний эрх зүйч ямар төвч тань баярлалаа. За ингээд одоо ингээд бүгдээрээ хууль эрх зүйн зохицуулалтууд мөн Марракешийн гэрээ гэх мэтийн олон улсын гэрээ хэлтэр талаар товч мэдээлэл авлаа. За одоо бид бүхний өнөөдрийн сургалт маань үндэсний хэмжээнд бүтээгчтэй ном хэвлэлийг бүтээх тоо хэмжээг нэмэгдүүлэх хэрэг одоо бид зорж байгаа гэдэг бүгдээрээ одоо ухамсарлаж та бүхэн ойлгож аваасаа гэж хүсэж байна. Үндэсний хэмжээнд. Тэгэхээр энэ маань нэлээд өндөр ач холбогдолтой сургалт болж байгаа гэдгийг бас хэлэхэд таатай байна. За ингээд энэ бүтээгчтэй ном хэвлэлийг бий болгох тоо хэмжээний сэдвүүдийг түгээлтийн харилцааг бий болгоход одоо та бүхний оролцоо маш чухал. Анхны үндэсний хэмжээнд явж эхэлж байгаа энэ ажлыг одоо та бүхэн маань эхлүүлэх нь байна. За ингээд оролцож байгууллагуудад дахин баярлалаа илэрхийлж байна. Манай зарим сургалтын хэсгүүд маань лайв хэлбэрээр явж байгаа. За одоо асуулт саяын ярьсантай холбогдуулаад асуух зүйл байвал 5 минут ярилцчих тийм үү. Надад ямар дөрж эрсүүжсэн асуух зүйл
одоо манай энд сууж байгаа номын санчид энэ сургалтаа дуусаад шууд одоо ямар нэгэн сурагчдагч байдаг юм уу, номыг ч байдаг юм уу. За одоо хараагүй хүмүүстэй зориулаад e-pub руу хөрвүүлэх гэхэд тэн дээр ямар нэгэн зүйл бичиж өгөх үү, хуулийн одоо тодорхой хэсгийг зохиогчийн эрхийн хуулийн тэдгээр зүйлийн дагуу бид нар энэ номны форматыг дижитал руу e-pub руу орууллаа гэдэг тийм залт хаана бичиж өгөх вэ? Нэгдүгээр хоёрдугаар гэх юм бол энийг одоо хэрэглэгчд нь гэрээсээ интернетээр ашиглах гэсэн үг шүү дээ. Тэгэхээр гэрээсээ нөгөө ашиглахад одоо тэн дээр боломж байгаа юу? Эсвэл одоо энэ номын сан хууль зөрчих гэдэг нь яг өнөөдөр энэ жишээн дээр нэг тайлбар хийж өгөөч. Шууд хийж болох юм болоо. За энэ тэгэхээр яг номын сан ер нь бол та бүхэн ном мэдж байгаа шүү дээ. Тэр дандаа нөгөө дугуй дотор C тэмдэгтэй. Тэгээд энэ нөгөө copyright гэх. Тэгээд copyright ард нь эсвэл нөгөө publishing компани ч юм уу эсвэл нөгөө зохиогч нэр үүдэг шүү дээ. Тэгээд тэр нь бол уг нөгөө эрх эзэмшигч гэдгийг илэрхийлж байгаа. Зохиогч эрх нь эндээ байна гэдэг. Яг одоо тэр copyright эзэмшлийнх нь одоо дараа нь гэдэг юм одоо та бүхэн нөгөө мэдээлэл өгөхийн тулд тэрний аль хэсэгт нь ч юм уу яг зохиогч эрхийн хуулийн 24-р зүйлийн дагуу маркетинг гэрээнийхээ дагуу ийм хүмүүс зориулж ингэж ийм хэлбэрт форматыг шилжүүллээ гэдгийг мэдээлэл хангах хэрэгтэй. Энэ нь өөр юу хэлээд байна вэ гэхээр технологийн арга хэмжээ гэдэг ийм зохицуултууд олон улсын гэрээ бас манай хуулинд байгаа технологийн арга хэмжээ. За технологийн арга хэмжээ гэдэг нь зохиогчийн эрхийн зөрчил гаргахгүй байхтай холбоотой шаардлагатай технологийн арга хэмжээг авах хэрэгтэй гэсэн үг. Тэгэхээр энэ мэдээлэл хангана гэдэг маань өөрөө нэг эрх эзэмшигчтэй холбоотой мэдээлэл хангаж байгаа гэсэн үг. А нөгөө талаасаа энэ хуулийн хүрээнд болоод олон улсын гэрээнд нийцүүлж энэ хэлбэрийн формат хэлбэрийг болгож байна гэсэн үг. За интернетээр гэртээ ингээд номоо ингээд хувьдаа ингээд ашиглаж байгаа уншиж байгаа тохиолдолд энэ цаашаа нөгөө зохиогчийн эрхийн зөрчигдөж гин үгүй юу гэдэг чинь хүмүүс нэг хяналт тавих боломжоос хязгаарлагдана шүү дээ. Тэгээд та бүхэн нөгөө гэрээр ингээд форматод хувиргаад нөгөө хүн чинь гэрээсээ ингээд ашиглаж байгаа ингээд тохиол зохиогчийн эрхийн зөрчил нөгөө хязгаарлалтын хувьд бол байхгүй. А гэхдээ нөгөө хүмүүс чинь бас юмыг яг мэдхүү буруугаар ингээд ашиглаад ингээд одоо тэрий чинь хэвлээд гэх юм уу зах зээл гаргаад аавж явуулаад янз бүрийн хэлбэрт хувиргаад ашиг болоод ингээд ийм тохиолдол зөрчил гарах юм бол нөгөө шалгадаг журмаар нь шалгаад явна гэсэн үг. Өнгөрсөн жил бас нэг юм жишээ гарсан шүү дээ. Хараагуучуудын холбоо бас яг энэ өөр форматад шилжүүлсэн номтой холбоотой зохиогчос нь гомдол гарч ирсэн манай байгууллага дээр. Тэгэхээр яг энэ гомдлын дагуу шалгаад үзээд за яг энэ хуулийн хязгаарлалтын хүрээнд хийгдсэн юм байна гэж үзээд зохиогчийн эрхийн зөрчил тооцоогүй байх жишээтэй. Тэгэхээр яг иймэрхүү байдлаар л илүү зохицуулбал боломжтой гэж байна. Бидний асуулт асуучмаар миний гарсны тань соёл урлагийн сургуулийн номын сонсолтыг бидний их сайтай. За тэгээд энэ удаагийн сургалт бол их сайхан сургалт болж байна гэж үзэж байгаа. Тэгээд энд нэгэн таны ирсний тохиолдуулаад бас нэг зүйл асуумаар байна л да. Энэ зохиогчийн эрхтэй холбоотой бас нэг залт номын сангийн тухай хуулийн дээр байдаг. 93 оноос өмнө хэвлэгдсэн төрийн санхүүжилтээр хэвлэгдсэн номуудыг нийтийн номын сангууд цахим хэлбэрт шилжүүлээд уншуулах эрхтэй гэдэг заалт бий. Энэ заалт маань энэ өнөөдрийн нөхцөл дээр нь хэр нийцэх вэ гэдэг. Хоёрдугаар 93 оноос өмнө хэвлэгдсэн зарим номуудын одоо юу гэдэг зохиогчийн үр хөвгтүүд нь зохиогчийн эрх одоо миний зохиогчийн эрх энэ манай аавын учраас би өнөө зохиогчийн эрхтэй гэдэг ингээд авч ил байна л да. Тэгэхээр энэ тохиолдолд ер нь ямар зөрчлөл үүсэх вэ? Номын санчид энэ дээр юуг нь анхаарах вэ гэж хэлж байна. Яг 1993 онд зохиогч эрхийн анхны хууль батлагдахад энэ зохиогч эрхийн хуулийг буцааж хэрэглэхгүй гэдэг ингээд заалт хийсэн үг нь. Заалт хийсэн зохиогч эрхийг буцааж хэрэглэхгүй. А буцааж хэрэглэхгүй гэдэг хууль утга нь бол өмнөх харилцаанд энэ хууль өөрчлөхгүй гэсэн үг. Тэгэхээр 93 оноос өмнө бүтээгдсэн бүтээлүүд зохиогч эрх зөрчихгүй шүү. А гэтэл нэг бусад одоо пост коммунист орнууд социалмууд маань яаж шийдсэн бэ гэдэг хамгаалалтын хугацаанд дуусаагүй болвол зохиогчийн эрхийг эдлүүлнэ гэж ингэж зохицуулсан.
Тэгэхээр манайх ингээд арай өөр зохицуулсан боловч яг 1993 онд батлагдсан хуулиас өмнө цогч эрхийн асуудлыг ямар хууль зохицуулж ирсэн бэ гэхээр иргэний хууль зохицуулж ирсэн. 1963 оны иргэний хууль. За 63 оны иргэний хуульд өмч гэж хэлээгүй ч гэсэн тэр бүтээлийг ашиглахдаа заавал цогч гэсэн зөвшөөрөл авах шүү гэдэг хэлсэн байхгүй юу? Иргэний хуульд. Тийм учраас одоо нөгөө өв залгамжлагч нь буюу зохиогч нь бүтээл ашиглахдаа надаас болоод өв залгамжлагчаас нь зөвшөөрөл авах хэрэгтэй гэдгийг шаардлагыг тавиад байгаа. Хэвлэлийн компаниуд бол яаж энэ хуулийг хэрэгжүүлж байна гэхээр зэрэг яг зөвшөөрлөөр нь хийгээд байгаа. Зөвшөөрлөөр нь гэрээ хийгээд хэвлээд байгаа. Ерөнхийдөө яг номын сангийн тухай хууль бол тэр бол буруу зохицуулалттай энэ тавг нь үндсэн хуулиар зөрчөөд тийм ээ. Бас одоо яг л тэр чинь захин болгож ийн гэдэг чинь үүсгэн бүтээл болгож байгаа байхгүй юу? Тэгэхээр үүсгэн бүтээл болгож байгаа хувиргаж байгаа хувьд бол бас заавал 63 оны иргэний хуулиар зохиогчоос зөвшөөрөл авах хэрэгтэй. Зүгээр одоо бид нарын бас энэ асуудал одоо болтол шийдэгдэхгүй 93 оноос хойш одоо болтол шийдэгдэхгүй байгаа учраас манай зохиогч нар эрхийг зөвшөөрч нар ийм хүсэл тавьдаг. Яг тэр нэг хуучин бусад орны зохицуулт шиг хамгаалтын хугацаанд дуусаагүй болвол эрхийг одоо эзэмшүүлж хийчихье гэсэн ийм хүсэл тавьдаг. Тэгэхээр энийг бол уг нь улсын хурлын тогтоолоороо бас нэг үсэн одоо энэ хуулийг өөрчлөлтөд холбогдуулаад шийдчих болно. Зүгээр манай зохиогч нар болоо ямар одоо бас практиктэй байна гэхээр гадны бүтээлүүдийг маш их орчуулж хэрэглэдэг. Тэгээ орчуулахдаа яг гэвэл бид нар зарим одоо тэр хүмүүс маань зохиогч орчуулад хэвлэлцэн бүтээлтэй зохиогч ирэх гэрчлэгээ авах гэдэг ирүүлдэг байхгүй. Тэгэхээр бид нар цаад нөгөө зохиогчоос зөвшөөрөл авах гэдэг юм тэрийн гэрээг юм ямар нэг байдлаар зөвшөөрөл авсан байхыг шаардаад тэрийг үдчихэд зохиогч ирэх бүтээл бүртгэж байгаа. Гэтэл хамгаалтын хугацаанд дууссан буюу нөгөө зохиогчийн насанд туршилт нь болоод нас барснаас нь хойш 50 жил гэдэг ерөнхий стандарт хугацаа байгаа шүү. Тэгэхээр тэр хугацаанд өнгөрсөн бол заавал зөвшөөрөл авах шаардлага байхгүй. Тэгэхээр ийм хоёр ялгаагаар бид нар бас энийг хэрэгжүүлэх анхаарах хэрэгтэй гэж байна. Тэгэхээр нөгөө ажилтны хэлгээр одоо бид нэр одоо ингэж урд нь ерөөсөө юу ядгүй гэсэн юм байна л да. Энэ хараагүй үрдээ яаж номыг бүтээл болох вэ гэж шинэ одоо манай хүмүүст бол бид нар ерөөсөө бодож үзээгүй юм байна л да. Яг нөгөө яг тийм тодорхой хэмжээний тийм оюутнууд одоо байдаг байх бид нар бас таньдгүй. Тэгэл бид нар хөргөж зал бас нөгөө битсэн сэм лекц мэсэрэл өөрсдөө болгодог байх. Яг одоо бодоод байгаа. Тэгээд нэрэл бид нар нүдэ арайд нэг цаг хамт ингээд байгаль хаашаа явж чадхуулъя гэж бодохоо ерөөсөө аюул хязгаарлагдмал байдгийн байна л да. Одоо өөрөө оронд нь өөрөө 50 сая бодсуулаа. Тэгээд санаагаар олдог бол одоо ингээд нэгдэл бид нар дижитал болгоо судалгааны ажлуудаач болгочлаа номнуудаач болгочлаа. Тэгэхээр e-pub руу ингээд хөгжүүлэхэд бол асуудал болсон юм шүү дээ. Тэгэхээр ингээд тавьчвал нөгөө copyright гэдэг дээр одоо сэтгүүлийн хаалтал одоо ингээд одоо тэр текстийг оруулсан байхад бид нар асуудал болохгүй одоо жишээ нь тэр жил асуугаад байна л да тийм. Ер нь санаагаар бол альсфаар л олон ном ингээд уушгил оруулаад бүтээл болгочихсан гэдэг бодлоор төрж юм л да. Тэгэхээр нөгөө зөвшөөрсөн байгаа дээр л гэж би ингээд хуулиар зөвшөөрсөн байна. Зүгээр нэг 3 шатлал шалгуураа л анхаар. Түүнээс бусдаар бол та бүхэн зөвшөөрсөн байна хуулиар. Өөрөөр хэлбэл болноо зохиогчийн зөвшөөрлгүйгээр ашиглаж болно гэдэг чинь хуулиар зөвшөөрсөн байна л гэж хэлээд байгаа. Тэгэл яг тодорхой яг тийм тийм папиг ганцаар хараад жишээлбэл жирийн үж чаал юм биш тийм. Тийм, ер нь бол тийм юм байна. Тэгэхээр тэрийг бас яг тийм тодорхой хэмжээний тийм хүмүүс үйлчлэг нэг заалмаа ч юм уу гаргах ч юм уу яг тэндээ хязгаарлалтаагаар тэр хэмжээний хүмүүс үйлчлэг ч юм уу байлгах гол нь бол нөгөө энэ чинь програм байгаа шүү дээ. Тэгэхээр програм учраас нөгөө e-pub гэдгийг нөгөө нэвтрэх эрхээ өгөхдөө нөгөө яг нөгөө бенефит шингээ өөртөө бенефит хүмүүс мөн байна уу биш вэ гэдгийг тодорхойлж ирэх өгөх хэрэгтэй байх л та. Тийм ээ. Хүмүүсийн шиг шалгуур байна. Энэ 3 шатлал шалгуур гэдэг маань нөгөө зохиогчийн эрхийг зөрчихгүй байх гэдэг байгаа шүү дээ. Тэр чинь болохоор энэ нөгөө ашиг олох зорилгогүй бүтээлийн нөгөө хэмжээнээс хамаарат тухайн зах зээл дээр хэр үн цэнтэй байх вэ гэдэг энэ 3-ыг сайн анхаарах хэрэгтэй гэж хэлээ. За
Нэмэр дөрж хууль зүйн манай улсад мөрдөж байгаа хууль зүйн талаас хэлээ. Зүгээр яг би нэг арай олон улсад энийг яаж яг наадар чинь тэмдэглэж өгч байгаа гэдгийг талаараа мэдсэн нэг гол зүйлээ та нарт хэлчихье. Сайн нэмэр дөрж хэлээ. Зохиогч эрхийн хуулийн 25 дугаар зүйл байгаа илүү дээ. Хараагүй хүмүүсийг хэрэгцээнд зориулсан үн төлбөр багшлана гэсэн нэг зүйл байна. Тэрийг сайн дурдаад өг. Ийм бүтээлийг нөгөө зохиогч сий тэмдгийнхаа ард нь зохиогчийн нэрийг тавина даана. Тэгээд доод талд нь болохоор зэрэг зохиогч Монгол улсын зохиогчийн эрхийн хуулийн гээд ард талд номын тавиараа 2006 оны хамгийн сүүлд байгаа 25-ын тэдийн дагуу энэ номыг хараагүй хүмүүсийн хэрэгцээнд зориулсан E-Pub руу хөрвүүлүүгээд Монгол улсын их сургууль руу юуны номын сануу гэдгээр нэгдүгээр сайн тавьж байгаа. Тэрний дараа нэг дурдах зүйл бол олон улсад гэдэг нь бидний хэлэх байгаа. Одоо хэлэх гэж байгаа зүйл нь олон улсад энийг бас юу гэж хэлж өгдөг гэхээр нэгэн хэрвээ та нар хийгээд тэр юм дурдаад өгсөн хүмүүст хүртээмжийг бий болгочлоо. Номын сангийнхаа эрхийг бол та нар сайн биелүүлээ. Цаашаа тэр номыг зарж борлуулах уу, ашиг болох уу гэдэг нь хэрэгж байгаа хүний одоо хууль эрхцүүд дагах бас нэг шалтгаан болоо явчихдаг. Тэгэхээр юу гэсэн үг вэ гэхээр энэ номыг цааш нь зарж борлуулах энэ зүйл нь бол зохиогч эрхийн хуулиар хориглогдсон болно гэдгийг маш сайн бичиж өгөх хэрэгтэй тий. Бусад орнд бол яг энийг бичиж өгдөг. Түрүүн би зохиогч эрхээсээ гаднаас нөгөө Марракешд дурдж өгөөрөө олон улсын Марракешийн гэрээний дагуу энэ бүтээл нь бол хараагүй хүмүүсийн хэрэгцээнд зориулсан хөрвүүлэхэд зөвшөөрөгдсөн болно гэсэн юмыг бас бичиж өгөх хэрэгтэй. Тэгээд тэгсэн тохиолдолд бол одоо нөгөө хүмүүс чинь тэрийг цааш нь яваад одоо зохиогч эрхийн газар гомдол гаргаад одоо энийг ингэж яасан байна, хаанаас хийсэн бэ гэсэн чиг сургууль хийсээ нөгөө хүмүүс чинь ингэж борлуулад ингэ явж байгаа юм бол бид нар ийм юм хийж өгсөн шүү дээ гэд та нар тэрийгэ бариад суугаад бол асуудал үүсэхгүй гэдгийг л одоо энэ дээр бол хэлвэ. Тэгээ шинэ хууль бол боловсруулж байгаа. Хэрвээ тэр хууль батлагдвал одоо миний үзснээр бол мэгмар дорж дараатай тэр одоо хамт олонны одоо боловсруулсан тэр хуулиар бол уг нь энэ бүх зүйлүүдийг бол хуулинд маш сайхан оруулаад өгсөн байна лээ. Гэхдээ одоо яаж өөрчлөлтийг батлагдахдаа яаж өөрчлөлтийг бол бид нар хийж мэдгүй. Тэгэхээр бид нар хийн эрх үүсгэн гэхдээ ерөөсөө хуулиар зөрчиж болохгүй гэсэн гурван шалгуур хэлээд шүү дээ. Тэрийг л тийм сайн дурдж өөр хаа нэг тийм бүр ихэнд нь ч байж болно, бүр хоёр талд нь ч байж болно. Эхлээд төсөл хоёр дээр нь бүтээлийнхаа заавал тэрийг бол нэг хамаатаар бүгдээр ярилцж байгаа. Тэгээд бичиж өгөх хэрэгтэй. Яг нэг ижил форматаар. Тий. За энэ дээр номын сангийн консорциум ажиллах байх гэж би бодож байна. Тэр форматыг гаргах тал дээр тий. Тэгээд номын сангууд дээр бол тэрийг ийм форматаар хэлүүлэвэл бичье гэдгээ бол гаргаж өгөөрэй тий. За өөр асуулт хариулт байна уу оролцогчдоос? Асуулт. Манай номын сангийн хувьд бол одоо 10 оноос хойш Daisy студид маань Daisy форматын номнууд бүтээгдэж ирсэн. За манай энэ номон дээр бол бид нар хамгийн төгсгөлт нь зохиогчийн эрх гэдэг үүсгээд тэн дээр яг одоогийн байгаа хууль тогтоомжууд олон улсын хууль тогтоомжуудын зохицуулт зүйл заалтаар нь бичээд оруулцдаг номон дээр. Тэгээ ийм хууль эрх зүйн зөвлөл зохицуулалтаар энэ бүх номыг бүтээлээ гээд тэгээд бүтээсэн хүмүүсийнх нь нэр байгуулгын онтойгоо ингээд байж байгаа. Тэгээд тэрийгэ болвол бит хэлбэрээр биежүүлээд CD-н дээр буулгаад тэрийгэ бүртгэлжүүлээд ингээд явах юм бол тэр бол бас гараад хуул борлогдоо тийшээ янз янз болоо явахгүй байх бас боломжтой. Ер нь хамгийн санаа зовдөг юм бол тэр л байгаа л да. Дижитал хэлбэрээр байгаа учраас маш болон тарах юм нөхцөл үүсээд байдаг гэх. Тэрэн дээр л ерөөсөө маш их боломжтой байдгаас болж одоо энэ хүртээмжтэй ном хөтлийн тоо түгээлтийг маш бага байгаад байгаа. Ерөөсөө энэ шалтгаанаар тэр энэ дээр л одоо энэ Марракешийн гэрээ хууль тогтоомжууд одоо энийг л энэ саадыг л зохицуулах зорилготой энэ гэрээ хэлцээрүүд бий болоод байгаа шүү дээ. Тий. За одоо өөр асуух зүйл гайвал багшийнхаа юу сешн руу орох. Одоо бид 12:40 хүртэл сешн хийгээд тэгээд өдрийнхөө хоолнд орно. Өөр сонирхох зүйл байхгүй юу? За.
одоо 30 минутын багшийн сешнд өдөр оролцсон. Баярлалаа. Юу бажидэгч болон мягмар гэж. Өргөцсөн хоёр хүндээ баярлалаа. Okay, so I will show you one or two more EPUB reading tools. Warning, time may be incorrect. E0934 History of Medieval India Text folder. So I have in my hand one small device. This is a generally called Daisy reader, but this one can also read EPUB files. So we can copy EPUB books inside it, and then using the buttons we can navigate and play all books. За одоо гартаа барьчихсан байгаа төхөөрөмж нь ерөнхийдөө Daisy уншигч гэж тодорхойлоод их нэрлэг зэгзэг. Гэхдээ энэ маань одоо EPUB унших боломжтой байгаагаас. E2069 History Class Part 1 E-Text folder. E0934 History of Medieval India Text folder. EPUB folder. History of Medieval India XML 09281,12,604 folder. So I'm trying to open one EPUB file and by going into different folders. За EPUB файл нэгч нь одоо энэ юм дээр төхөөрөмжн дээр History of Medieval India XML 09281,000 folder. History of Medieval India EPUB 277.32 kilobyte. History of Medieval India Jagannath Patnayak. History of Medieval India DR Jagannath Patnayak DR. Okay, so one EPUB file is open and it has got TTS voice inside. So using that I can read. За энэ төхөөрөмж нь болохоор өөрөө TTS буюу нэг ярьдаг төхөөрөмж юутай програмтай болоо. Энэ төхөөрөмж нь ерөөдөө EPUB-ыг бүрэн уншихад бүрэн боломжийг олгож идэг гэсэн. Level 2 Level 3 Page Paragraph Sentence. So I have many navigation options. Chapter, subsection, paragraph, sentence, like that. Word. Тэгэхээр энэ төхөөрөмжн дээр болохоор одоо жишээлбэл доошо сумын дараа явхад юунууд нь солигдоод байна л да. Яг ямар байдлаар гүйлэх үү те? Өгүүлбэр гүйлэх юм уу? Цогцоор нь явуулах юм уу? Эсвэл одоо юу гэдгийг дэд бүлгээр нь явуулах юм уу? Эсвэл үндсэн бүлгээр нь явуулах юм уу? Тийм гүйлэх тийм юунууд сонголтууд байгаад байна. Доошо явуулахаар. Niharanjan Patnayak, History of Medieval India, Professor, letter, spell, bookmark, go to beginning, 10%, 1%, level 1. History of Medieval India, preface, chapter -1 Arab invasion of Sindh, with chapter 2 invasion of Mahmud of Gaz and I. After the Arabs, another group of So many people, blind people especially, they like this type of device. It is very portable, easy to carry. You can copy many books, and it has many other features like recording, calculator, clock and other things. За тэгэхээр энэ төхөөрөмж маань ерөнхийдөө мэдээж хараагүй хүмүүст илүү энэ төхөөрөмжийг хэрэглэхийг үздэг, илүү үздэг. Яагаад тэгэхээр нэгт тэгэхээр авч явахад хялбархан, авсаархан. Хоёрт өөр дээр маш олон тийм нэмэлт юмуд байдаг юм л дээ. Нэмэлт features за шинжүүд нэмэлт шинжүүд байдаг гэж. Тэгэхээр тэр нь болохоор юу байдаг вэ гэхээр ерөөсөө тооны машин, дуучин гэх мэтчлэн өшөө бүр өөр дээрээ рекорд хийх боломжтой гэж аудио рекорд. Тэгэхээр ерөөсөө л мар уцаар ярих болохоос шалтсан юм шүү.
So if people don't know how to use a computer or a smartphone, they can also, they also find it easy to use because it has just few buttons. And this device also has internet capability. It can also play internet radio. За тэгэхээр энэ төхөөрөмж маань магадгүй нэг одоо жишээ нь компьютер ашиглаж чадахгүй ч юм уу. Магадгүй смарт утсан дээр ажиллах гэхээр бас нэг тийм чадвар нэг хүрээд байдгүй хүмүүс ашиглахад илүү их хялбархан яагаад гэвэл ерөөсөө хитгэмний товчлууртай тийм хитгэн товчлууртай. За тэрнийхээ хооронд л юм гэдэг яваад байдаг тохны командад нь. За тэрнээс гадна энэ хүү төхөөрөмж маань өөрөө интернет орох боломжтой. Интернетээс интернет радио гэж байдаг. Интернет радио тоглох боломжтой. And in many European countries and like Australia and some like US states, the libraries have given this device to their members, and they are able to. The library is able to send the books directly. Even the newspaper is like sent to this device using the internet on a daily basis. За тэгэхээр Австрали ч юм уу, Америк ч юм уу, барууны орнуудад ерөнхийдөө хөгжсөн энэ юунууд номын сонгол хөгжсөн орнууд энэхүү төхөөрөмжийн тусламжтайгаар одоо энэ харааны бишэлийг хэрэглэгчдэд тухайн номыг төхөөрөмж рүү шууд интернетээр дамжуулдаг гэж. Заавал очиод нэг компьютерт нь залгаж авах болоод байх шаардлагагүй тийм ээ. Okay, and so this device can be customized for different countries. This one is customized for India. We have some Indian language voices, and it is also connected to our own Indian online library. So one can easily search for books and download books and read within this device in different languages in India. Тэгэхээр энэ төхөөрөмжийг болохоор маш олон орны хэл дээр хөрвүүлээд олон орны хэрэглэгчдэд зориулаад тохируулж болно. Тэгээ энд яг өөрийнх нь барьсан байгаа төхөөрөмж нь болохоор яг энтхийг хэл дээр энтхийг хоолойтойгоор яасан гэнэ үйлдвэрлэгдсэн. So it can be customized for Mongolia also. You can put a Mongolian TTS and connect it to online library if you create one, and then people will be able to easily search and read books without having the need for a computer or a smartphone. За тэгэхээр эдгээр энэхүү төхөөрөмжийг одоо монгол хэл дээр ч юм уу хөрвүүлээд тэгээд монгол тийм онлайн номын сан үүсгэл мэдээж одоо харааны бишэлтэй хүмүүс хэрэглэгчид заавалчгүй компьютер ашиглаа, заавалчгүй смарт утас ашиглаад интернет юу энэ номны үр шимийг хүртээд байх шаардлагагүй. Энэ төхөөрөмжтэй байхад одоо болчихноо л гэж. Okay. On the screen now I am showing you a small list of the best or most recommended EPUB reading apps. So there are many apps, but I'm just listing a few. If you have iPhone or Android phone, then you can install Easy Reader, and it is free of cost on the iPhone or Android, and it is the best one. За тэгээд утсан дэлгэцэн дээр одоо юу гаргаж байгаа вэ гэхээр ерөөсөө тийм програмуудын жигсаалтыг гаргацсан байгаа гэж яг энэ EPUB уншдаг. Тэгээ хамгийн одоо их хэрэглэгчтэй ч юм уу хамгийн их хэрэглэгддэг програмуудыг оруулсан гэж юм. Тэр чинь маш олон EPUB уншдаг програм байгаа гинэ. Ерөөсөө аимшиг олон байдаг юм шиг. Тэгээд тэндээс хамгийн хэрэгцээтэй хэрэглэгддэг энэ жигсаасан. Тэгээд смарт утас ухаалаг утсан дээр мэдээж хэрэг e-reader, easy reader-ыг одоо санал болгож байна. Яг тэр нь бол нэгт нөгөө хоёрт маш ер нь хамгийн шилдэг байж чаддаг гинэ. And there is an app called Playbooks on Android phones. Generally it is there by default. And on iPhone there is app called iBooks. So these are also generally there, and they are obviously free of cost and can be used to open any EPUB file. За мэдээж ухаалаг утсан дээр өөрсөнд нь бас нэг төрлийн юунуудад зориулсан програмууд суугаад ирж идэг тийм ээ, яг системд нь. За тэр нь Android утснууд дээр болохоор Playbook гэж байдаг.
iPhone утаснууд дээр болохоор iBook гэж байдаг. За тэднэрээр бас EPUB файлыг уншиж болдог. And on the computer, you have just tried Easy Reader, Dolphin Easy Reader. On the computer, it is not free. I think the price is around $50. За тэгээ компьютер дээр бол мэдээж сая бидний оруулсан Dolphin Easy Reader гэдэг програм байна. За энэ нь бол компьютерийн хувьд бол үнэтэй байдаг. Магадгүй $50 үнэтэй байдаг байх гинэ. There is another one called Vital Source Bookshelf. It is there on the computer and it is free. It is a very good one. So I will ask you to try that soon. За тэгээ компьютер дээр Vital Book Source гэдэг програм байна. Энэ нь болохоор үнэгүй програм. Тэгээ бас маш сайн програм гэж яг энэ EPUB уншихад зориулагдсан. Энийг бас хэрэглээд үзээрэй. And if you have Windows 10, then by default there is a Microsoft Edge browser and it can also open EPUB files. За Windows 10 үйлдвэрийн системтэй компьютер хэрэглэж байгаа бол мэдээж яг нэг хөтөч програм нь болох Microsoft Edge гэдэг програм байдаг. Эдгээр энэ програм маань бас EPUB файлыг нээж уншиж болно. Okay, you can now please try Vital Source Bookshelf on your computer. I think it should be installed on your computer. So please just try to open it. You can. За бүгдээрээ desktop дээр одоо Vital Book Source гэдэг аппликейшн байгаа. Тэрийг нээгээд үзье. Гэж шүү. Эндээс гарч юм уу номоосоо? Yeah, you can close the Easy Reader and other things. Just Хааж болно уу гинэ? Vital views гэх. Vital Book Source. Bookshelf гэж юм шүү. Би source гэх буруу яагаад. Views гэх хэлж байгаа. Vital одоо монголчлол Vital гэж унших юм уу? Vital book shelf. Start and search. Okay. Yes. Vital Source Bookshelf. The first time you need to create an account by putting your email ID. First time, yeah, it is needed. Yes. За тэгэхээр Vital маань яг програмыг чинь ашиглахад бидний заавалч тийм нэр юу нээх ёстой гинэ. Бүртгэл имэйл оруулаад анх удаа хэрэглэж байхад тийм гэж. Тэгээ дараагийн уншилтан дээр бол мэдээж тэргүүрээ хэлж явж шээ. Регистрийг шууд имэйл регистр хийж байгаа. Бүгднгийнх нь интернет холбогдсон байна уу компьютерод нь? Интернет холбогдоогүй бол бүртгэл хийхгүй шүү тийм ээ. Интернет холбогдчих бүртгэл хий. The device will be turned off after 15 seconds. User promoted notification area toolbar. Windows. Update assistant. PM. Monday. Trade input indicator. Notification center button. User promoted speaker/head. NVDA button. Fully charged. NVDA button. OneDrive not signed in button. Bluetooth devices.
Intel registered graphics settings. Push. Java update available. I will demo. Windows. I will update If assistant some button. people can do it then on their own, it's okay. Otherwise, they can just see how it works on a screen. Okay. Notification За center button. мэдээллийг одоо итгэл нээж чадхууд нь бол нээжч болно. Үгүй бол багш одоо яг үзүүлэе гинэ. Яаж нэх юм. Fully charged. NVD OneDrive none. Интернет connection яасан юм бол зүглэх яасан юм бол. Суургууд нь багхгүй. Суургууд нь. PC So the laptops have Wi-Fi. Devices button. Intel registered graph Java update available button. Windows. I will update assistant button. I will PM Monday. I will trade-in indicator. Notification center button. Fully charged. NVDA button. OneDrive not signed button. Devices button. Intel registered graphics settings button. Java. Windows. I will update assistant Java update available. Okay, you can just maybe see my screen. Later on, when you are able to connect to internet, you can create an account in VitalSource. За одоо яг багш өөрөө хийгээд үзүүлээ. Тэгсэн тэрийг харж чад одоо дараа нь интернет байх хүмүүс дараа нь нэгтгэж үзэхгүй юм байна. Нэгээд нээж болно. Okay. So here is the VitalSource screen. This one can open any EPUB file. It cannot open any DAISY book. And to read the text, people will need either NVDA or JAWS. Otherwise, it will just display the text on the screen. So I have selected one book. It is somewhat like Easy Reader only, small differences. За одоо яг нэг наад програмын чинь өөрийнх нь юг харуулж байна. Нэг ном сонгочихсон байгаа юм байна. Ном оруулах байна. Тэгэхээр энэ юу нь болохоор White Books source shape юу гэдэг те. Shape энэ програм нь болохоор яадаг гэнэ. Заавалч нэг дэлгэц уншигчны байдал, дэлгэц уншигчны хэрэгтэй. Тэгжиж яг хараагүй хүмүүс энэ програмыг ашиглах боломжтой. Тэрнээс биш яг өөр төрөө тийм уншдаг өөрийн гэсэн юм бол байхгүй. Хэрвээ дэлгэц уншигч програм байхгүй зүгээр дэлгэцэн дээр нь EPUB-ыг гаргана уу гэхээс биш яг уншчихгүй нэ. Okay. So when you open the book, first the bookshelf screen is there. There you will see the book name. When you click on it, then you get to this book reading screen, which is divided into two parts. On the right side is the book text with pictures. On the left side are the sections. It's like table of contents. So you can just select any section to read. За тэгээ энэ юунаас програм дээр нэг ном EPUB ном нээхэд хоёр хуваагдаж харагдаж байгаа нэ. Зүүн талд нь яг гарчих нь баруун талд нь яг тухайн номын зураг мөрөгтэйгээ байж байгаа гэж. Welcome to the State of the World's Children 2013 Executive Summary Vitals, NVDA Update Diet, and Measuring Child Disability Level 1.
So I'm using NVDA now, right now, just to show you that visually impaired people can use this app easily. Humanitarian response level 1. So this is the table of content. I can use arrow keys to select a section. And then I have to move to the book content. The state of the world's By children. pressing F6, and then I can read the text. Graphic image. Victor, a 13-year-old with cerebral palsy, has fun in the water in Brazil. Copyright Andre Castro /2012. За одоо яг NVDA програмаас хагаад хараагүй хүмүүс яаж уншиж болох талаар үзүүлж байна. За тэгээд зүүнлийнх нь хэсэг нь гэж буюу яг нэг ном нээгдсэний дараа бол гарчиг дээр нь явж байгаа. Тухайн гарчигаар нээхийн тулд яах вэ гэхээр нэгсээр тухайн гарчиг руу очихын тулд яах вэ гэхээр F6 тавчрыг дарахаар текст нь гарч ирээд тэрийг нэг NVDA програмаар уншиж өгөх боломжтой болж байна. So because Easy Reader is a paid software and you have only the demo version, so I think later on you will need to use Vital Source Bookshelf, and this is the one that you can recommend to the students to download and use. За тэгээд мэдээж хэрэг нэг Easy Reader маань өөрөө үнэтэй програм, компьютер дээр үнэтэй програм учраас магадгүй энэ програмыг тэгээд тухайн үйлчлэгчдэд санал болгоод сургуул илүү бас хүртээмжтэй байх болов. Vital source. EPUB3. CC share. Context. Adobe Acer Dolphin Acer EPUB3. Okay. For information purpose, I want to show you that there are many other EPUB readers, and that there are EPUB readers of EPUB files of different type also. Right now I have opened Azardi. This is another free application for reading EPUB on the computer. Azardi, A-Z-A-R-D-I, Azardi. And within it, Creative Commons. I have opened a book which also contains a video. За тэгээд зүгээр мэдээлэл өгөх зорилготойгоор танаас одоо би нэг тийм зарим тийч одоо EPUB уншдаг зөндөө олон аппликейшн байдаг. Мөн EPUB-ийн олон төрлөг байдаг гэж энэ дотроо. За одоо яг Azardi гэдэг програм нээчээд байна. Тэгээ энэ Azardi програмаар ямар EPUB нээсэн байгаа гэхээр дотроо видеотой бичлэгтэй EPUB нээсэн байна. So it is possible to create EPUB with video, with animation, with some interactive elements. Although that is not what we will cover in this training, but EPUB is actually a very good standard or advanced standard, and it has support for all these things. За тэгээ EPUB маань өөрөө бол дотроо маш олон зүйл хийж болдог формат. За бид нэр EPUB-ыг хөдөлгөөнд оруулж болж байна. EPUB-ыг янз бүрийн тийм нэг PowerPoint дээр ажиллаж байгаа юм шиг хөдөлгөөнд оруулаад үйлдэлд оруулж болдог гэж юм бас. Тэгэхээр тэр тэдгээр зүйлийг бол бид нэр бол энийг сургалтынхаа хүрээнд бол үзэхгүй. Гэхдээ энэ EPUB гэдэг маань өөрөө маш тийм агсан шатны их өндөр стандарт гинэ. Маш олон төрлийн зүйл хийж. What does it mean to be human if we don't have a shared culture? What does a shared culture mean if you can't share? It's only in the last 100 or 150 years or so. Culture mean if you can't share? So this is the video inside the EPUB. So when it is available, it can be played and paused within the book. Running application. За хэрвээ энэ EPUB дотроо бичлэгтэй EPUB байвал тухайн бичлэгийг зогсоож тоглуулж идэх болдог. EPUB. Start window. Adobe Acrobat. Find Adobe Acrobat. Find Adobe Reader. Adobe Flash Player. Bing Document. Search box. Adobe Digital Edition. Okay, Adobe Digital. another free application on the computer, Adobe Digital Editions. Start recent. За Adobe Digital Edition-ыг бас
үнэгүй аппликейшн ахны компьютер EPUB уншдаг. So there are many free options, but if you want to consider convenience for blind and other disabled people, then Vital Source, Bookshelf and Easy Reader, they are the best ones. Easy Reader is definitely the best, but yeah, one needs to buy. Otherwise, I think Vital Source would be the second best. And Adobe Digital Edition is also some people also like this one. За тэгэхээр компьютер дээр EPUB унших маш олон төрлийн үнэгүй програм байдаг хэдий ч хэрвээ та таны үйлчлүүлэгч чинь харааны бэрхшээлтэй болон унших бэрхшээлтэй хүмүүс байвал Easy Reader болон Vital Bookshelf-ийг одоо яг бол санал болсон хамаагүй нэг юу болдог шүү. Уншихад нь хэлбэр очилж өгдөг шүү. Тэгээ Easy Reader бол хамгийн шийддэг нь. Гэхдээ үнэтэй учраас бол тэр болгон хүмүүс нэг аваад юу байхгүй хөө тий. Байна тийм болохоор Vital Bookshelf гэдэг програм бас санал болж байна. So in the remaining time of this workshop, you will have to create several EPUB files, and then you should use one of these EPUB readers to test, to check whether or not the EPUB file is working properly. So therefore you should know how to use at least one of them or more than one of them. Тэгэхээр энэ сургалтын хүрээнд бол бид нэр хэд хэдэн EPUB файл хийх ёстой. Тэгээ EPUB файлаа хийснээр яг болж чадж гин үү, харааны бэрхшээлтэй хүмүүс уншихад нь яг тохиромжтой байж чадж гин үү гэдгийг эдгээр програмуудаар бид нэр туршиж болно. Тэгээ эдгээр програмуудаар туршихын тулд бид нэр нэгийг юм уу эсвэл нэгээс олныг нь хэрэгэлж сурах хэрэгтэй гэж. Okay, in the folder that you have, that WAB Mongolia training folder, you will see that inside samples, I have also given you many DAISY book samples. За саяны хавтас байсан Web Mongolia гэдэг тэр дотор байгаа sample дотор нь бас DAISY номуудын тийм жишээ юу бас өгсөн байгаа шүү гэж. So if you want to, then you can use Easy Reader to open any one of them. It will also work almost the same way as the EPUB file. За тэгээд хэрэг хүсвэл тэр Easy Reader-ээр тэр DAISY номыг тоглож үзэж болно. Энэ бараг л нэг EPUB уншуулт тоглохтой яг адилхан гэж харж ирсэн. Okay, last thing before we break for lunch. In this folder, the main folder, there is a README file, and this README file contains links to download all these softwares. If you want the update, or later on if you want it on another computer. So the download links are there, and there are links to tutorials of all the apps that I have just shown you. За тэгээд саяны folder Web Mongolia гэдэг хавтас дотор README гэдэг файл байгаа гэж тийм нэртэй. Тэр README файл дотор нь юу байгаа вэ гэхээр эдгээр програмуудыг хаанаас татах линкүүд холбоосууд нь. За тэгээд эдгээр програмуудыг хэрхэн ашиглах тухай тийм заавар хичээлүүдийн бас холбоосууд нь байгаа гэж. За тэгээд өнөөдрийн эхнээс юу бол дуслаа. 12:30 болж байна. Хоолндоо марч тийм ээ. Хэдэн цагаас үргэлжлүүлэх ёстой вэ? Симлах тэр талаар мэдээлэл өгөхгүй бол цагаас үргэлжлүүлэх байсан сургалт 12:30 болж байна. 12:30-аас 14 цаг хоорондоо орчод тэгээд 14 цагаас. За 14 цаг гэхэд бүгд
бэлэн байж их нь шүү манайхаа. Хичээлдээ шууд хамааралгүй зүйл асууж болох уу? Болно. Одоо төр завсарлангууд. За одоо яг хэд сууж байгаа дээр нь асуучмаар байна л да. Би одоо энэ багшийн хэрэгжилж байгаа энэ тоног төхөөрөмжүүдийг нэлээд сонирхоод хараад байна л да. Чихэж хэрэгжилж байна, микрофон хэрэгжилж байна, хоёр спикер хэрэглээд байна. Тэгэхээр дахиад дээр нь жижиг тийм одоо уншдаг төхөөрөмжийг хэрэгжилж байна л да. Тэгэхээр яг одоо бидний өнөөдрийн сургалтанд хэдэн төхөөрөмж ямар зорилгоор ашиглаж байна гэдгийг хэлж өгөх боломжтой юм. За тэг. За translate please. So to produce the books, we will be using a software called Dolphin Easy Converter. It is a free one. Equipment, laptop. On the table. Okay. Yes, I mean hardware. We are using a standard computer, and then to produce braille, index braille printers. Now in India, there are two good refreshing braille display devices manufactured in India. So Orbit is one of them. Okay, it is made in India. За тэгээд одоо ингээд энтгийг бас хэрэглэж чадсан юм сайн хэрэгслийн юм хөрөмжүүд бас зөндөө байдаг туслаж хэл давна. Тэгээд тэрний нэг нь Orbit reader гэж бас байдаг юм байна. Энэ түрүүний одоо DC тоглох гэж уншаад байсан тэр хөрөмж байна. Дайртаа би Яг одоо хэрэглэж байгаа. яг өнөөдөр хэрэгжилж байгаа энэ зүйл чи ямар зорилготой юм бэ? Just in front of me is a laptop, and there is this E10 Daisy player. E10 Daisy тоглоомч. Daisy тоглоом. And I showed you my iPhone once. iPhone 10s, iPhone 10 ROS. And this is just a Bluetooth speaker. Bluetooth speaker. And okay, interesting thing, if you don't know about this, bone conduction headphones. What? Bone conduction headset. I will show you, very useful for the blind. Very useful. Bone conduction. So this one you don't put it on your ear, but on your cheek. Энэ юу юм бэ? Бас нэг хацны нэг юу ямар яс гэдэг вэ надаа энэ шанааны ясан дээр тавиад сонсдог юм шиг байгаа юм чи. Чихээ зүг биш. Let's see. Here. So my ear is open. I can listen to you also, and then I can also listen to the. Тийм одоо энэ юу дээр шанааныхаа ясан дээр тавиад ингэж сонсож болдог юм чихээ хийж байгаа юм. Тэгэхээр чих нь бол өөрийнх нь чихээрээ бол юм гадна сонсож байгаа тийм. Тэгэхээр миний орчууд мөрчлөө чихээрээ сонсоод компьютероо бас яг нэг өөрийнхөө тэр чихвчээрээ сонсож байгаа. So my ears don't get tired or don't get hurt even if I use a whole day, na. Тэгэхээр энэ чихвчийг ашиглахаар бас нэг хүмүүс чихвч удаан зөвхөн толгой молгоо өвддөг, чихмийг өвддөг хүмүүс бол маш хэрэгтэй гэдэг. Ерөөсөө өвддөг чихмийг өвдөх шаардлага гардаг. There is only one company called Aftershocks, American. They make it. Only one. Aftershocks гэдэг Америк компани төлөвлөдөг нэг. Тэгээ ямар cost is around this one is around $50. About $50 юм байна. Надад яг үндэ чихвчийг сонирхолтой санагдсан учраас би асуусан. Чихвчнээс ч олж авах юм уу? $50-ийн үнэтэй байх юм чи. За. Агш маань одоо энэ чихвчээ зүүгээд юм сонсонгоо юм яриад байсан гэсэн үг. Чихвчээ сонсоод байсан гэсэн үг. Үгүй юм сонсонгоо юм ярьж байсан. Яг доктор нэг бидний дуурайгаа ярьдаг програм байсан шүү дээ. Тэрийгээ сонсоод ингээд лекц хараад явуулаа. Давхар өөрөө тэрийгээ харж одоо хүмүүс одоо PowerPoint гаргачаад хараад явдаг шээ тийм. Эдгээ яриад явдаг. Тэрнтэй адилхан тэр юугаа гаргачаад өөрийнхөө тэмдэглэлийг сонсоод тэгээд давхар яриа явуулчихсан юм байна.
За баярлалаа. That's all. I think one Android phone, if you want to. Android phone very common in India, very popular. Very cheap. Yeah, iPhone. That's I will like. Yeah, very sure. Very. Болсон асуу. It will come like this. Бүгдээрээ одоо өдрийн хоолны завсарлага хий. Бүгдээрээ гараад өрөөнд хинж үлдэхгүй компьютер юм аа